Монгол ардын хөлсөлт намын дугаарны улс төрийн төвчөөний гишүүд дипломат корпусын энэ төр дээр гарч ирлээ. Монгол ардын хөлсөлт намын дугаарны нарийн бичгийн дараа нөхөр Дамб хэлсэн үгэндээ Монголын ард түмэн Октябрийн социалист хувьсгалын энэ түүхэд ойг тэмдэглэхдээ манай орны эдийн засаг, соёл боловсролыг хөгжүүлэхэд бүхийлэн зөвлөрийн харамгүй тусламжаа үзүүлж байдаг агуу их зөвлөлт толгой тулс. Түүний хүчирхэг коммунист намд чин сэтгэлийнхээ баяр талархлыг илэрхийлж байна гэж хэллээ. Манай хөтлөгчид энэ камер төвшин сайхан байдлыг хүсэн эрмэлзэгч чин сэтгэлийнхэн ариун бэлэг тэмдэг болсон олон зуун тагтааг нисгэлээ. Сайн мэцгаана уу Түүхийн Жимээр нэвтрүүлэг Булган аймгийн Булган сумаас та бүхэндээ энэ оройн мэндийг хүргэж байна. Нийгмийн зүтгэлтэн Дашийн Дамбын 110 жилийн мэндийг та бүхэндээ хүргэж байна. Ингээд Монгол улсын шинжилгээ ухааны гавь зүтгэлтэн академич жигштийн болдгоотой орхойтой та бүхнийг олзуулж байна. Сайн байна уу? Сайн байна. За бид Булган аймгийн Булган сум дээрээ байна. Энэ төрний зүтгэлтэн Дашийн Дамбын 110 жилийн зориулс эрдэм хөдөлгөөний гурав болох гэж байна. Монголын төрд гүйцэтгэсэн үүргийн товчхон ярьж өгвөл. За энэ хүн бол одоо сумын жилийн хорооны галч дараа нь одоо бичээчээс Монгол ардын хөлсөлт намын хорооны 1-р нарийн бичгийн дарга бүртэр дэвшин ажилласан ийм хүн. Мөн одоо 1951 онд болсон улсын хурлын сонгуулийн анхны сонгуулиар ардын хурлын улсын хурлын даргаар одоо сонгогдож улсын хурлын тэргүүлэгч гишүүн байсан төр нийгмийн ийм зүтгэлтэн хүн байгаа. Тэгэхээр Дамбугаа бол системтэй боловсралгүй боловч өөрийн одоо төрлөх хар ухаанаараа Монголын нийгмийн амьдралд Монголын нийгмийн удирдлагын хүрээнд тэргүүлэх байранд дэвшин гарч ирсэн төр нийгмийн томоохон зүтгэлтэн байсан. Тэр маш игэл даруу үнэнхээр одоо түүний ухаан болвол солих ухаантай ийм одоо том зүтгэлтэн байсан. Гэсэн ч цаг үеийн ирэхээр одоо намын төрийн удирдлагын зөрчлийн улмаас намын төвхрооны нарийн бичгийн даргаасаа буусан боловч мөн дунд хэрдвэл машин паллажихын станцын дараа хөдөө аж ахуйн дээд сургуулийн проректорээр одоо даалгавраараа одоо ажиллаж энэ хооронд одоо их юм бүтээсэн энэ үеийн одоо төр нийгмийн зүтгэлтнүүд энэ үеийн хүмүүс бол Дамбугааг бол үнэнхээр одоо компьютер шиг ийм одоо ухаантай юмыг одоо санаж сэрдэг төрөлхийн одоо самродк ийм хүн байсан гэдгийг нотлон одоо ярьдаг. Өнөөдрийн хурлаар Дамбугаан тэр эгэл сайхан чанар удирдах харуу барилын тухай дэлгэрэнгүй ярилцах болно. Дашийн Дамбын талаар нөх олон судлаачдын бүтээл байдгүй. Таны судалгааны гол онцлог юу вэ? За яг Дамбугаан ер нь хэн байсан, хүний хувьд хэн байсан гэдгийг гаргахад л одоо миний судалгаа би тэгээ миний хоцрогчныг дэлхийн мэднэ гэдэг ном бичсэн. Энэ үг бол хөдөө аж ахуйн яамны мэргэжилтэн Загдаа гэдэг одоо хүн байсан. Тэр Загдаагаатай уулзж явах Загдаагаа залуухан мэргэжилтэн байхад Дамбугаа машин паллажгүй станцын
дарга байжгаад ажил хөөцөлж ирээд нэг тэр хоёр жижиг ам мөрийгээд гарахт нь бол загдаагаа аман дотроо нэг хоцрогдсон юм гэж бодтонсон гэж байна. Тэсэн дамбугаа дуулчаад эргэж хурж ирээд миний хоцрогдсныг дэлхий мэднэ. Хүүгийн гэлэлцэж байгаа хэн мэдгийм бол доо гэж хэлээд дамын таглаж яасан гэж. Тэрнээс хойш их найз бол ажлын нөхөтэйдэг дамбугааг би одоо их хүндэтгэл болсон гэж загдаагүй ярьж яасан. Яг энэ нэрээр би тэр номынхаа нэрийг хийсэн. Энэ дамб судлал бол одоо бас нэлээд бие даасан судлал болж байна. Энэ чиглэлээр манай шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэн одоо энэ судалгааг дагнан хийж байна. Өнөөдөр та бүхэнд энэ судалгаагаа төлөвлөх болно. Жишг сумын уг бол төр нийгмийн нийт зүтгэлтэн Дашийн Дамбын мэндэлсний 110 жилийн зориулсан эрдэм шинжилгээний баг хуралд хүрэлцэн ирсэн эрдэмтэн судлаач мэндэлсний орон нутгийн удирдлагын байгууллагуудын дарга өдрийн дууд албан хаагчид нийт иргэд та бүхэнд энэ өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Та бүхэн өнөөдөр амгалан айлтгая. За өнөөдөр манай сумын оогол төр нийгмийн нэр зүтгэлтэн дам даргын маань 110 жилийн байр зориулсан арга хэмжээ олон аймагт болж байгаамаа. За ойрын нутгийн ард иргэд бид бүхэн нутгийнхаа оогол дам даргаараа цаг ямагт гаргаж энэ хүний Монгол орны төлөө, Монгол улсын төлөө, төр нийгмийн төлөө зүтгэсэн алдрыг цаг ямагт бахарханд орсож явдаг. Ийм учраас сумынхаа бүрэн сургуулийг төр нийгмийн нэр зүтгэлтэн дам даргын нэрмжт болгож энэ хүний Монгол улсын төлөө хийсэн үйлсийг үр хувааж үед нь алдаршуулах энэ ажлыг бас хийж байгаа. Түүхийн нийгмийн нэвтрүүлгийн хүрээнд Дашийн Дамбын мэндэлсний 110 жилийн үед Булган аймагт болсон нэвтрүүлэг бэлдэж явна. Та бол Булган аймгийн Тишгэ сумын бол энэ хүний талаар таны мэдих дурсамж. Тэгэхээр Дамбыг бол Монголын ард түмэн сайн мэднэ. Тэгээд тэр тусмаа манай Булган аймгийн Тишгэ сумынхан бол тэгэхээр одоо энэ хүнээр бахархдаг. Манай одоо энэ Тишгэ сумаас төрөн гарсан Монголын төр нийгмийн нэртэй зүтгэлтэн хүн байгаамаа. За Тишгэ сумын одоо ард иргэд одоо юу гэдгийг одоо миний аав одоо миний үлэн цэцэг гэдэг энэ хүмүүстэй холбоотой бас их сонин түүх дурсамж бол байдгийн. Дамб даргын аав Даш гэж хүн байсан байна. Манай одоо үлэн цэцэг Дужиг гэж хүн. Тэгээ энэ хүмүүс бол тухайн үедээ одоо анчид хөлийн харуул ийм ардууд байсан. Тэгээ 11 оны үндэсний эрх чөлөөний одоо хувьсгалын өмнө бол Чинван ханд дорж хойд Орос улс руу тусламж руу хар явах үед одоо хойд хэлээр гарах асуудал бол нэлээд бас төвөгтэй байсан байгаа. Тэгээ ийм үед одоо тэр Дашгүй манай тэр илэн цэцэг Дужиг гэдэг одоо анчид хамтарч одоо Чинван ханд орж замчилж газарчилж одоо анчны их тийм нууц замаар хойд хэлийг одоо амар мэнд ингэ дагуулж гаргаж ажил үйлсийг бүтээхэд тусалж явсан одоо ийм их орончид бас байсан байгаа. Ийм одоо хүүхдүүхээр бидний өвөг дээдс бас холбоотой байдаг. Би өвгөр их бахархдаг. За дээр нь одоо өнөөдөр бол Дамбын тухайн нийгэмд тухайн цаг үед түүхэн гүйцэтгсэн үүргийг дахиж судлах, үнэн одоо бодит байдлыг тогтоох ийм судалгаа хийх нэлээд одоо шаардлагатай юм байна гэж ингэж боддог. Сүүлийн үед одоо доктор академич бол Дамб даргын амьдрал түүхэн үүргийг одоо нэлээд одоо түүхийн шинжлэх ухааны үүднээс судалж олон сайхан бүтээлүүд гаргалаа. Манай одоо боловсролын сайд байсан Отгон баяр сайд маань одоо Дамб даргын талаар их сайхан саяын номыг гаргалаа. Ингээд ер нь одоо Дамб судлал гэдэг зүйл бол бас хөгжиж эхэлж байгаад одоо нутгийн зан олон бид их баяртай байгаа. Тэгээд одоо Дамб дарга бол манай одоо Тишгэ сумын бахархал өнөөдөр ч гэсэн Тишгэ сумын одоо тэр хожирт багийн нутагт уулан дээр одоо 1954 онд тэр үед болсон улсын их хурлын одоо сонгуульд Дамб дарга нутгаас одоо нэр дэвшиж байх үед Дашийн Дамбын төлөө саналаа өгцгөөё гэсэн одоо уулан дээр бичээс өнөөдрийг хүртэл одоо тэнд ингээ хадгалагдаж үлдсэн байдгийн. Тэгээд энэ бүхэн бол одоо бас үнэхээр бидний хувьд одоо сайхан бахархалтай
ийм зүйл байдаг юм аа. Тэгээд өнөөдөр одоо дамбдаргын мэндэлсний 110 жилийн аг бас одоо манай улс төр нийгэм соёлын одоо салбарт зүтгэлтнүүд ингэж өргөн тэмдэглэж байгаад одоо их баяртай байна. Энэ зашааныг ашиглаад одоо манай нутгийн зөвлөлийнхэн дамбдаргын хүүхдүүдтэй их ойр холбоотой байдаг. Тэгээд одоо хонхорохтаа суух багштай одоо бас энэ дамбдаргын мэндэлсний 110 жилийн мэндийг дэвшүүл сайн сайхныг хүсэн ирээ гэж. Нийгэм шиг нийгэмд Дашийн Дамбын түүх шиг түүх усагаар шиг хэрэгтэй байгаа гэдгийг энэ хурал бас харуулах байхаа. Бидний зүгээс бас төлөвлөж байгаа нэг ажил маань бол Дашийн Дамбын холбогдлолтой Орос Монголын архивт байгаа материалуудыг нэг эмхэлж нэг томоохон бүтээлийг төөрөх ёстой. Тэр архивын баримт материал бол нэг бот мөн одоо Дашийн Дамбын тухай дурсамж, Дашийн Дамбын тухай бусад судалгааны бүтээлүүд бас эмгэгдэж ингэж цоврал бүтээл болох байхаа гэж төлөвлөж байгаа. 2010 онд 9 онд улсын орчин үеийн нийгмийн үеийн түүхийн ерөнхийлөгчийн дэргэдэх архивт ажиллахад бол Дашийн Дамбын тэр үед уулзалтын тэмдэглэлүүд гаргасан шийдвэр Оросын элчин болон төлөөлөгч нартай уулзсан протокол маш олон зүйл байгаа. Энэ бүгд бол Оросын архиваас нээлттэй болсон. Тэр энэ бүх материалуудыг бол судалгааны эргэлтэнд оруулах мөн одоо Дамбын холбоотой гэрэл зураг бусад зүйлсүүдийг бол бас эмэгтэйч зэгцлэх ийм ажлууд бол судлаач бидэнд тулгарч байгаа. Мөн бас орон нутаг энэ дээр бас хамтарч ажиллах байх гэж бодож байна. Түүхийн Жимээр нэвтрүүлэг Монголын төр нийгмийн зүтгэлтэн Дашийн Дамбын үр хөвгтөдтэй та бүхнийгээ олзуулж байна. Монголын ард түмний олж авсан эрхэм зүйл бол Монгол улсын тусгаар тохиол. Бүтээж бий болгосон хамгийн чухал зүйл бол эдийн засгийн төв коридор гэж би боддог. Тэгэхээр энэ Монгол улсын тусгаар тохиолын хишиг төмөр замын төв коридорын ач буйнаар Монгол улс мандан бадарч хөгжсөөр байна. Энэ их үйлсийг бүтээхэд миний аав Дашийн Дамбын өөрийн хувь нэмрээ оруулсан юм аа. 1944 онд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Франклин Рузвельт өөрийн дэд ерөнхийлөгч Хенри Уэлсийг гадаад Монгол руу илгээсэн. За Хенри Уэлс бүгд найрамдах Монгол ард улс тусгаар тохиносон гэж үзэж болох эсэх зүйлд хятадын харилцаанд ямар нөлөөтэй болохыг судлах зорилготой ирсэн юм аа. За энэ хүнийг үйлчлэх, хүлээн авах
Дашийн Дамбыг дамжуулсан орчуулагчаар нь Бямбын эренцэг дамжуулсан байлээ. За энэ хүн 2 өдөр айлчлаад буцахдаа өөдрөг сэтгэлтэй нааштай дүгнэлт хийсэн байдаг. За энэ хүний энэ дүгнэлтийг үндэслэж Америкийн ерөнхийлөгч Франклин Рузвельтийн бүгд найрамдах Монгол ард улсын талаарх үзэл хандлага нэлээд нөлөөлсөн юм байна. За 1945 онд энэ зөвлөлт улс Их Британи, Америкийн нэгдсэн улсын 3 талын яалтын нууц хэлцээрээ гадаад Монголын статусыг хэвээр хадгалахыг стайл санал болгоход ерөнхийлөгч Франклин Рузвельт дэмжиж хүлээж авсан. Энэ бол Хенри Уэлсийн тайлангийн л байна л да. За бид 1947 онд Сочид гэр бүлээрээ амарч байсан. Биш тэр үед 5 настай байсан. Манай дүү 2 настай ч байлгүй тийм байсан. Тэр үед түүхэн үйл явдал болсон юм байна. Хорлоогийн чай болсон бас амарч байсан. Ирица нурд стайлинтай уулзсан. Стайл нь Монгол төмөр зам тавих шийдвэрээ гаргаж сайдны зүйлийн орлоготоор Анастас Микянт үүрэг өгч байсан юм байна. За хорлоогийн чай уусан ойр хавьд нь амарч байсан Дашийн Дамбад энэ агуу бүтээн байгуулалтыг нөөц болцоо дайчилж тусалцаа үзүүлж бас өргөцсөн. За энэ үеэс л өнөө тайвар хариуцсан намын төв хорооны нарийн бичгийн дараа энэ ажлыг анхаарч Улаанбаатар Наушгийн төвчсөн ашиглалтанд орсон. Цаашлаад Улаанбаатар замуудын төмөр замын нээлтийн ёслыг Цэдмалтай хамтарч хийж байсан. Дамжин Монголын дэлхийд холбосон энэ дамжин мөрөх төмөр зам Монголын эдийн засагт жинтэй хувь нэмэр оруулсаар байна. Аавын өвчтөй зовлонтой байх үед эдгээр хэлмэгдсэн хүнийг харж үзэж өөрчлөлт байгуулалтын боломж гаргангууд Батмунх дарга улс төрийн төвчөөний өндөр тэтгэр болгосон. Энэ тул бид бол их баярлалтай. Түүхийн Жимээр нэвтрүүлэг Булган аймгийн Булган сумаас таавахыг хурж байна. Яг одоо таавахных өмнө нийгмийн зүтгэлтэн Дашийн Дамбын наран тасархыг урьсан байна. Сайн байна уу? Сайн байна. Сайхан амарч байна. Сайхан мэдж байна. За өнөөдөр Дашийн Дамбын 110 нэвтрүүлэг болж байна. Булган аймгийн Булган түүхчд хуран зүтгэлсэн байна. Манай нэвтрүүлэг бол түүхийн нэвтрүүлэг таавахын тухай гэгэн сайхан дурсан гэдэг үзэгчтэйгээ хуваалцгаа. За би Дашийн Дамбын баг охин би дээр 2 ахныг ихчтэй ингээ манай тэгээ өшөө бас манай аав маань манай дүүг ахын маань охин штэ зээ охиноо бас ач хүүгээ зээ хүүгээ өсгөж өгсөн ийм ачтан байгаа. Манай аав бол би аавыгаа том дарга байхыг нь бол сайн мэдгүй. Би тэр үед бол маш жижигхэн хүүхдээсэн болохоор мэдгүй аав. Миний дурсамжинд бол миний аав яг л хэлмэгдсэн үеийн дурсамж л надад их байдаг. Тийм учраас би аавыгаа их
одоо төрийн одоо туугч барьж одоо туулж хариулж чаддаг хүн гэдгийг би одоо би бол маш их сайн ойлгож байгаа. Энэ хүн бол өнөөдөр тэрийн тэр өндөрлөгт ямар их том одоо их ажил хийж үнэхээр сэтгэл зүрхээр ажиллаж исэн хүн боловч өнөөдөр одоо хамгийн доод зэгт очиод одоо ажилласан ч гэсэн миний аав ажлыг бол дээд зэргээр ингэж хийж чаддаг хүн байсан. Аав маань хэлмэдэд хөдөө аж ахуйн юунд мал аж ахуйн машин станцын дараагаар Хөвсгөл аймгийн их улс суманд одоо нутаг заагдаж ирж исэн тэр үеийг л одоо би их сайн мэддэг. Намайг одоо баг бахад одоо аавын маань хэлмэгдэл одоо манай одоо ах эгч болон биднэрт одоо маш их хар сүлдгээ үлдээсэн. Яагаад тэгэхээр зэрэг намайг одоо цэцэрлэгт байх цэцэрлэгээс хөөж исэн юм байна. Хэлмэгдсэн эсвэргүүний хүүхдгээд ингээд хөөж исэн. Дээрээс нь бол би хөгжим бүжгийн дунд сургууль сурж исэн. Тэгээд 7 дугаар ангида хөгжмийн сургуульд одоо манай орчин тойрны бүх хүүхдүүдийг одоо гадаадд Орос оронд сургуульд явуулж исэн. Энэ үед одоо би бас сургуульд явах гэж одоо өргөдөл биччихсэн байлээ. Сүүлд би тэр өргөдлөө авч харсан л да 7 дугаар ангийн хүүхд одоо тэгсэн чинь доор нь лодо дамхан цохолт байдгийг дамгой таны хүүхдийг сургуульд явуулах биднэрт их байхгүй гэсэн. Тэгжил одоо бид одоо хэлмэгдэжсэн ах маань хэлмэгдэжсэн сургуулиас нь хөөгөөд одоо Орос сургууль сурж исэн охиоцсон шүү дээ манай сургууль дахин. Тэгэл одоо филатугаа бас эргэж ярьж ингэж оруулж исэн. Энэ хэлмэгдлийн энэ сүудэр одоо бүл бусад одоо хүмүүс давтагдасай л гэж би бодож байна. Тэгээ аав маань хэдийгээр ингэж хэлмэгдсэн ч гэсэн ерөөсөө шантраагүй маш их эрч хүчтэй жинхэнэ эр хүн гэж ямар хүн байдгийг тэр л хүнийг одоо манай аав л гэж би бодож байна. Ийм эр хүн бол одоо маш ховор хэлмэгдсэн анхны жил одоо нутаг заагдаад явж байхдаа сэлэн бүрэнд унаад Канадаар гардаг гэсэн шүү дээ. Пировоз гэдэг тэргээр гарч байгаа унаад тэгээд маш том төмөр утас байдаг тэрийг бол канат гэж нэрлээ. Тэрэнд тэглээд хоёр хөлн ингээд тэглээд сэлж чадахгүй болох үед бол өөрөө бүтэн 2 цаг мөстэй усан 3 сарын сүүлээр хэлмэгсэн шүү дээ авч. Тэр усан дотор өөрөө бүр ингээд 2 цаг нацлж ээж Канада салгаад тэр сэлэн мөрний голоос өөрөө мөстэй усан дотор сэлээд гарч ирж исэн. Одоо ийм хүнийг одоо эр хүн гэхгүй одоо ямар хүн гэхэд тэгээд одоо халуураад ингээд их улс суманд очиод 40 хүртэл халуураад байж ахта хогон дээрээс материал суглуулад хөдөөж мал аж ахуйн машин станцыг одоо босгож исэн хүн байгаамаа. Тэгтэл одоо бас одоо матачи юм усууд бас дээшээ матчихсан дамгаа одоо халуурч гин гэж хэлээд ажил эренгүүтээ ажил хийхгүй. Яаж тэр мөсөн дотор мөстөө усаас сэлж гарсан хүн чинь яаж юу ах вэ? Харин ч өстой зоригтой одоо 40 халуунтай мөртлөө ингээд ман станцыг босгож исэн. Энэ түүхийг одоо юу их улс сумынхан бол ах トゥ хамаатаас авсан бүгд ярьдаг. Энэ бол үнэхээр гайхалтай юм асуудал юм л да. Би тэрэнд нь бол их одоо сайхан бахархалтайгаар ханддаг. Яг бол үнэхээр гайхамшигтай. Одоо тэр мэдийн юм одоо жишээ бол би мал одоо их улс суманд ажилласан үед 7 хөдөлмөрийн баатрыг төрүүлж исэн. Өөрөө л хөдөлмөрийн баатар болж чадаагүй боловч 7 хүний хөдөлмөрийн баатар болгож исэн ийм түүхтэй хүн байгаа. Хаанч ажиллаж дараа нь хөдөө аж ахуйн дээд сургуульд ороод ажиллахдаа бол хөдөө аж ахуйн дээд сургуулийг бол үнэхээр аж ахуйн талаас бол босгож өгсөн. Одоо хөдөө аж ахуйн дээд сургуулийг одоо ажиллаж байгаа одоо бүх хүмүүс маш олон статья юунууд бичсэн байдаг. Үнэхээр гайхалтай хүн. Тэгээд нас орохоос өмнө ч гэсэн одоо намын түүхийн институтийн бүхэл түүхийг бол аав ярьж өгч исэн. Аавыг бүр хэвтэрт одоо өвчтөй босч чадахгүй болсон үед нь одоо намын түүхийн институтийн хүмүүс одоо пүр байгаа гэж би санаж байна. Одоо олон хүн ирж намын түүхийг бичүүлж исэн. Яг л онтой сартай өдөртөө хүмүүсийн овгийн бүр хилээд бараг л одоо хаан төрсөн хаанхын аймгийн ямар сумын хүн гэдгийг бүгдийн тэдэн оны тэдэн сарын тэдэн гэдгийг бүгдийн одоо намын түүхийн институтууд маш их одоо түүхийг бол хэлж өгсөн аав бол тийм ухаантай тийм хүн байсан. Гэртээ аав болохоор одоо хүмүүстэй ч сайхан харьцдаг, гэртээ ч сайхан харьцаатай, үр хүүхэд бидэнтэй хамгийн их ээлтэй, хизээч хүнийг
загинж байгаагүй одоо гар хүрнэ гэдэг асуудал энэ хүний хувьд ер нь байж үзээгүй. Тэгж бид нарыг одоо хамгийн сайхнаар одоо намайг одоо хоёр ах хичээ маань дээдлж хүндэтгэж ингэж хүүхдээ өсгөж ийсэн. Тэгээ тэрний буйнаар одоо манай гэр бүлд одоо миний 3 ах 3 миний 2 ах хоёулаа профессор докторууд болсон. Доктор эрдэм шинжилгээний одоо доктор цолтой. Миний дүү бол одоо олон улсын одоо доктор, дээрээс нь профессор, одоо санхүү эдийн засгийн дээд сургуульд багшилдаг. Энэ гэрэл маань Дамбын гэрэл маань байгаа. Одоо бүгдээрээ л одоо аавын одоо хүмүүжлэр яваад одоо өндөр зэрэгтэй ажиллаж одоо амьдарч байна. Бид нар хэдийгээр хилмигдсэн боловч бид хүүхдүүдийг бүр өөрсдийнхөө хүчээр ингээд босч ирэх чадaltaй болгож өгсөнд нь би аав ээж хоёртаа маш их баярлагдав. Миний ээж бас их ухаантай хүн байсан. Тийм учраас аавыг одоо маш их ядарч одоо суудлаасаа бууж одоо хилмигдэж нутаг заагж яхад бол маш их сэтгэлийн дэм өгж ингэж зогсох бүх юуг нь арын ингэж дааж исэн. Тийм учраас ч одоо аав ээж хоёр гар гараас өтөлцөөд одоо маш их эрч хүчтэй хаанч байсан амьдрч чаддаг гэдгээ одоо үзүүлсэн л дээ бид нарт бол. Тэгээ тэргээрээ л одоо Монголын нийгэмд бол аргагүй шилдэг хүмүүс гэж би хэлэх гэж байна. Одоо би огийн хүмүүстэй ингээ харьцуулаад үзэх бол үнэхээр гайхалтай. Ийм хүмүүс бол одоо бараг ховор шүү дээ. Тэр ямар ч ажлыг хийж чаддаг эр хүн гэдэг бол ховор гэж би хэлэх гээд байна л да. Тань чадж чаргал хүсье. За баярлалаа. Тэнгэрээс харж байгаа тийм. Бидний өчгсөн нөлөө сурсан баярлалаа. Ийм сайхан удаа тэгээ зохион байгуулж байгаа бүх хүмүүстээ л одоо баярлалаа. Яаж байгаа судалгаа хийсэн хүмүүс байна. Хүмүүстээ баярлалаа. Одоо энэ эрдэмтдийнхээ сайхан эрдэм шинжилгээний баг хуралд одоо би их баяртайгаар одоо аавынхаа тухай сонсох гээд ингээд бүр яарад ингээд сэтгэл догтлоод ингээд байж гэн. Тэгээд Булган аймгийн засаг захиргаанд одоо маш их баярлалаа. Намынхан нөхдүүдэд бас одоо Жимээр томилогдсон намынхан нөхдүүдэд бас баярлалаа. Үнэхээр одоо хүмүүсээ бас харж үзэж ингэж хүндэтгэж ингэж 110 жилийн хийж байгаа явдалтуудаа би маш их баяртай байна. Булган аймгийн Тэс сумын одоо Залманга уулын урт партийн хадагт төрсэн олон нуурын унган хуваагай. Тэгээд Дамбаха 1918 онд мэндэлсэн тэгээд 1900 одоо 80 онд би орсон юм байна. Тэгээд энэ хооронд бол одоо үндсэндээ намын ажлыг тасралтгүй одоо хийж ирсэн төвөр нутагт намын ажил хийсэн. Сүүлийн одоо нам зүтгээд 39 онд намын нарийн бичгийн дарга намын дөрвөн нарийн бичгийн дарга одоо 20 жил ажиллахдаа намын 1 2 3 дугаар нарийн бичгийн даргын ажлыг одоо хашч ирсэн. Энэ хугацаанд маш олон одоо чухал улс төрийн үйл явдлууд оролцож гадны нутгийн жижиг төлөөлөгчдөд хөрнийхөө төлөө юу хийдгээ одоо харуулж чадахгүй ийм зам мөрийг үлдээсэн юм байна. Тэгээд монголчууд унаахын туйхэн маш сайн мэддэг. Ийм учраас Дамбахын минь ойг одоо намын тэмдэглэлийн мөрөлтөөр улс төрийн шийдэл гаргаж энэ он 110 жилийн мэндэлсний 110 жилийн ойг одоо тэмдэглэж байгаа юм. За энд бол Дамбахын хамаатан садан тэндэг хүмүүс
одоо шүтэн бичрэгчтэн одоо сандонлоо өргөн ярьж танилцуулж ингэж хандаж байгаад ах トゥ нарын төрөл төрөст нь маш их баяртай байгаамаа. Тэгээд Дамбахын одоо орон нутагт нь улсад алдаршуулж төр нийгмийн зүтгэж яасан зүтгэлийн үнэлж Дамбахад одоо мэндэлсний 90 насны ойгоор орон нутагт нь одоо 90 насны ойг тэмдэглэж төс сумын сургуулийг нэрмжит болгож одоо дээр нь 100 жилийн ойгоор нь тэших суманд төрсөн газар нь гэрэл төвшөөг нь босгосон. 101 жилийн мэндэлсний 101 жилийн ойгоор нь улсын аймгийн төвд одоо өртөн зориулсан гэрэл төвшөөг нь босгосон. Түүхийн Жимээр найруулагчтай хамтран ажиллагч, ивэнтгэгч, аз жаргалтай. Тэгэл аавын буйн гэх юм уу, сайн гэх юм уу. Тэ жаргал зовлон одоо хослуулж үзье. Одоо бид нар шиг бас тийм зовлон сэтгэлийн одоо тийм том зовлон үзсэн ховртоо. Гэхдээ ховрж гэж бас болохгүй. Монголд чинь хэлмэгдэлт бол ер нь Монголын бүхэл айл өрх, овг, онг бүгдийг дайрчилсан байгаа юм шүү. Тэгэхээр тэдний үр садад одоо онцгойлон хандж хэлье. Аав маань дурсгал гэдэг чинь 110 жилийн дурсгал гэдэг чинь тэр болон хэлмэгдсэн гин зэмгүй улсынхаа төлөө зүтгэж яваад хэлмэгдсэн энэ хүмүүсийн дурсгалыг л одоо нэгтгэхэд аав маань энийг одоо дурсгал ог нам тэмдэглэсэн ч юмаа. Аав эртэд байхад аав дээр одоо хуучны намын зүтгэлтэн улс төрийн чууд хэржсэн сэмхэн зарим нь сэмхэн ерэн зарим нь өдөр ирнэ. За ширэн дугаа ирж ирсний би яг санаж байна. За дамбын одоо аав одоо хөтлөгч гэдэг юм мэдсэн чинь намайг одоо тэр сэхэдний төөрөгдөл гэдгээс л салгаж өгөөч. Тэгээд аав салгаад өгч ширэндэг бол их сургуулийн захирал байсан. Энэ бол оролцоогүй байна. За хэн майдргоо айнагоо хоёр бол арайхан тийш аварч ирдэг байсан. Майдргоо яагаад яадаг байсан гэхээр 38 онд аав өмнө үеийн намын хороон дараа тэмдэглэдэг очиход яг тэр үед нь майдргоо жоохон хүүхэд малын дотоонцруулж гэдэг юм яагаад олон эмшээр очиж исэн юм. Тэгээд тэрнээс хойш одоо удалгаа майдэр энтрийг л одоо оргил дагуулж явсан да. Тэгэл өөрөө 39 онд хотод татагдаж одоо намын дараа байсан лосон шируугийн оронд намын дөрөв нэгдүгээр найрын бишиг дараа өгөхөд хотын нам орон дараа давхар хашиж байсан. Тэр үед энийг бол намын дарах гэж үздэг байж. Инглисээс үнтэй тэгэл бүх ажлаа хийж угаад л тэгэл 59 онд Жавзасүрэн хэлэнд орж одоо гүтгэгдэж дарамжлуулж хийж бүх ажлаасаа халагдсан. Манай муулийн ард түмний тэр их билгийг л хөрвж өгч байсан юм да. Эннээс би нэг ишилж хөв. Тиймэрсэн Монголын ард түмнээс манай ард түмэнд одоо 3000 адуу 1000 өхөр бэлгэлэх гэж байгаа явдал бол үнэлж баршгүй тусламж мөн бөгөөд бид тэр тусламжийн адуугаар Солонгост адуутай болох суурийг тавих болно. 1500 гүнээс жилд 1000 төлөв өгнө гэж бодоход
тэр нь 5-10 жилд үлэмжих тоотой болох ба дараа нь манай эдийн засагт ашигтайгаар барахгүй улсын батлан хамгаалахад нэгэн адил их чухал тустай байх болно. Энэ бол баярт энийг одоо төдийлөн ярихгүй. Таны бие Солонгосын ард түмний хүнд байдлыг зөв ойлгож, дайны хүнд хүчээр байдлыг зориг хатуужилтаа дэвсвэрлэн өөрөө их даруй зантай байсан учраас таны ажлыг манай засгийн газар өндөр үнэлж байгаа тул нөхөр Цэдэн бол дам нарт миний мэндийг хүргэхийн амт таны ажлыг манай засгийн газар өндөр үнэлсэн явдлыг дамжуулж өгөхийг хүсье. Энэ бол аргамгаа элчин сайн байсан. Да. Яг самуугаан дараа дайны үеэр чинь самуугаа байсан тий. Монголын нийгмийн зүтгэлтэн Дашийн Дамбын Монголын томоохон төрийн зүтгэлтэн төдийгүй орчлон харваад өөрийнхөө нэрийг мөрийг үлдээсэн энэ түүхэн зүтгэлтэй бид Дашийн Дамбыг өнөөдөр иргэн дурсаж байна. 110 жилийн дараа. За хэлэгэмцснээс нааш 60 жилийн дараа бид иргэн дурсаж байна. Энэ хүнийг агуу байх, энэ хүн нэртэй төртөө явах, энэ хүн бас жаргах, зовох бүх агшинд хамттай байсан хүн бол таны ээж. Таны ээж мэдээж жаргал зовлонгийн аль бүхнийг үүрсэн ба. Нэгэн үг гэдэг. Орчлон хороо миний нөхрийн эсрэг байсан ч гэсэн би ард нь тоосох зөөлсгөрл байна гэд сайхан үг гэдэг шүү дээ. Тийм учраас ээжийг өнөөдөр эргээд орсвол. Ээж маань Хинтээ аймгийн Монгол эдэрмэгсэн Монгол ирэн тэмцээд ирсэн. Тэгээд одоо бол эдэрмэгсэн гэж байхгүй л дээ. Одоо Батнаар Баян акт энэ гуравт хуваадаг ч гэсэн мэлээ газар нь дээ. Ээж маань багадаа өнжирсэн байна. Одоо эмэм маань одоо хошоо найны одоо аваал ихнэр хатан ухааны дуучин ийм хүн байж. Таны эмээ гойлонгоо дууг зохиосон. Зохион дуусан. Тэгж бас ярьдгийн тэгтээ ямар ч л байсан гойлонгоогийн хоёр бадгийн бичсэн энэ бол бүр гарсаагүй юм билээ. Энэ нь бол одоо тэр нөхөр нь өөрөөс нь их олон нас ахмад нөхөр нь 1922 онд өвд болсон байна. Тэгэд эхнэр нь одоо миний эмээ их хашуудсандаа дахиж одоо би хайртай нөхрөө алдснаас хойш би дахиж одоо эми ёсоор амьдрахгүй. Би одоо чонц ёсоор амьдр. Гэт чөлтөнгүүдийг маш хатуу сахил өртөж өөрийн багын залуугийн нэр бүжи ламыга шашны ловсон гомпил гэдэг нэрээр салсан байна. Ингээд нутагтаа өгөөд Монголдоо юм чон цэмэх дуучин ловсон гомпил гэж алдарчээ. За ингээд нөхөр нь одоо тэр нутгийн ноён алтан ургатан юм байна л дээ. Гэхдээ за тэг манай ээжтэй ямар ч байсан нэр холбогдсон юм байна лээ та. Нөхрийг анаас сурчихтаар эмээ маань төрөөс өхнөө төрсөн дүүдээ үлдээгээд орхиод ээж маань тэгэхэд 4 настай байсан ш. Тэгээд өөрөө том охиноо дагуулад хүрээ бараацсан баг. За тэгэл хүрээнд ирээд л тэр том охин нөхөрд гарч өөрсний гэрэл оронтой болж тэгээд ээж маань татж авсан. Тэгээд л ярьж яах нь бол тэр цэргийн дарга байж тэр том хөргөн одоо том хичээх нөхөр. Тэгэл бахан залуу офицерууд тэдний шинэ гэр бүл айлд ирж даалгавар тоглодог байж л дээ. Тэр дотор нь миний аав Дашийн Дамбын явж. Ингээ ээжтэй танилцсан байна. Тэр үед аав маань цэргийн тэгэхэд улс төрийн орлогч байсан юм шиг байна.
тэрийг хийж бас эдгээр ярьж байгаа ачаан тэрэг барьж ирээд л зогсоож чадахгүй гэр дээрээ л нуурж исэн шүү гэл. Тийм сайн тэр интерес нэгээд үзэхдээ тэр хоёр 35 онд л анилсан юм шиг байгаа нэр. Яг тэгэхээр бас нэг чинь ярьж байгаагаар бол 36 онд улс даяар дэмж инжин нас орсон гэдэг гашуул зарлсан байсан гэж байна. Тэс нөгөө залуу офицерууд чинь тэдний гэрт ирчээд өрхийн битүүлж байгаа. Тарихаа хаяагийн согж байгаад даалуу тоглож. Тэгээ мэдгэжээ. Тэгээ сахилгын арга хэмжээнд ордгийн даваан дээр л нэг мэдсэн чинь харин чавлсан ирээд л нөгөө машинтай хар машинтай одоо ингээл яаж байгаа юм бол доо гэсэн чинь ирээл бүгдийн цуглуулаад офицеруудыг гэх нэртэй нь юу гашуулаа зогсоочхоо энэ дэмэд чинь Японы тагнууд байсан юм шүү гэж хэлж ирсэн гэдгийг ээж бүр тод санаж ирлээ. Тэгээд эндийн бодохоор 36 он бол дараад байгаа юм л да. Тэгэл яг хөө тэрнээс хойш одоо залуу офицертай нийлсэн юм чинь дандаа хооронд амжиж явж байгаад л амьдэрч байгаад л. Удам арлын хөөгд үзүүл язгууртан хүн байж байгаа. Тэгтэл яг ингээд архивт Монголын төрд үлдсэн намтраар нь үзүүл өнчүүрөөсөн ядуу гэсэн энэ югаараа үлдсэн байна. Тэгээд тухайн социалист нийгэмд тэгжил одоо авч үзэхгүй бол тэр том төрийн төвийн зүтгэлтний ихнэр язгуурт үнийн охин байна гэдэг нь боломжгүй зүйл байсан тийм ээ энэ талаар. За энэ бол хамгийн нарийн бөгөөд хамгийн эдрэгтэй асуудал юм л да. За энийг ярихын тулд дахиад энэ нэмийг л ярих хэвээр. Эмээ маань дуулдаг гэж би хэлсэн тийм ээ. Алдар дуучин. Бүр энэ дээр одоо сүүлийн одоо хүн баг мэдэндээ дордовгоо их дууч 3 жил шав байсан гэж шав сууж байсан. За ийм сайн дуучин байсны хувьд хүрээнд ирээд л одоо хэн одоо татны найз нь бор толгой гэж юмхтэй байж. Тэгээ тэр бор толгой бол Чавлсангийн анхны ихнэр шүү дээ. Тэгээ бас нэг тэр бор толгойн дүүн байна уу, гişин байна уу? Одоо Монголын анхны ерөнхий сайд Балингийн цэрэн дэрж ихнэр. Ингээ хүрээнд их сонь болчихж байгаа. Тэгээд миний эмээг тэр дэрцгэл дээр тэр бичих дээр богдын найрыг даадаг байсан. Бүр солгоо зүгүү даадаг байсан гэж байдیں۔ Тэгтэр чинь одоо бид нар солгоо гэдгийг одоо өөрснөөхөө ойлгож байгаа юм л да. Энд чинь аян болохгүй солгоо хоолоотой гэж ярьдаг байсан. Тэгсэн тэр дээр үед солгоо гэдэг чинь ардын богино дуугаа хэлдэг байж. Зөв нь одоо ухаанда ардын уртын дуу. Тэгвэл юм ээ одоо халах айлгүй юм одоо зүүн Монголын одоо тийм аялгуугаар дуулдаг байсан. Тэрний л одоо дордовгүй энэ төр сурах гişээ боксер л гэдгийг нэлээ хэд хүний нэр байт юм а би тэрний сайн санахгүй. Ингэж ийсэн байна. За ингээд нөгөө алба дэвшигтэй одоо намын шумар шүү дээ. Аа маань ерөөсөө өөр ажил хийгээгүй дандаа намын ажил хийсэн. Одоо цэргийн улс төрийн газар энэ төр байж байхдаа аргагүй одоо эжиман намтрыг шаарддаг юм байна л да. Тэгэхэд л одоо ээжиг өнчөн ерөөсөө нэг айл дөргүүлээ тэр нь одоо хоёулаа нас орсон. Тэгээд 3 дахь айлд ахаад нэг айл дөргүүлсэн тэргээд бүр үлгэр домох шиг битсэн байт юм аа. Тэгэл яг хөө тэрний л одоо юу гэдгийг зөвнө тийм учраас би тэр ноён ээжтэй нэр холбогдсон ээж тэднэртэй нэр холбогдсон гэсэн болохоор би төрсөн аав гэж хэлж зөрөглөхгүй байна. Эмээ бол ээж маань ээж энэ бол яг. За ингээд намын шугамар дэвшхийг бол би ер нь битгээ холбох гээд байгаа шүү. Эмээ маань одоо тэр дордовгоон дээр бол эмээг гэртээ азар дуулуулахын тулд бор толгоо хатагта чавлсан хоёр тусгаалan хоол хийж байж өртөг байсан гэж байна. Тэгэхээр чавлсантай бүр их дотны байсан бод таарч байгаа. Ингээл бодвол одоо чавлсангийн л гараар л одоо дэмжлэгээр л явж тэ датаасал гэж хэлээ да одоо шулуухан. Тэгэхдээ чавлсантай ганц эмээ биш ээ. Аав маань аав даш өвөө маань
одоо Булган аймгийн Тишиг сумын олон нуурын тухташ гэж энэ хүн бол Чавзансүрэнгийн хойсгол партизан отряд цэрэгт бүр сайн дураар нутгийнхаа хэдэн залуудаа болж жилсэж байсан байна. Тэгээд барахгүй одоо толдаанд орж сайн байлсан юм уу аравтын дараа хүртэл дэвчээсэн энэ түүхтэй. Ийм Чавзансүрэнтэй бол одоо маань хоёр талаараа их одоо татамжлах гэх юм уу ийм л байж л дээ. Тэгээд ер нь мэддэг улсуудын ярьж байгаа бол нэг намын одоо алба дэвшийн тулд одоо ээжиг хар фядлын охин гэж хэлж болдгоо. Ийм учраас шулуухан л өнчгөн гал яваад байж. Тэгээд энэ сүлдээ мэдгдсэн л дээ. За одоо миний ах Дашийн Дамбын бол миний аавын одоо төрсөн дүү төрний нийгмийн зүтгэлтэн хүн байна. Ер нь одоо манай аавын өвгөсч маань Даш гэж байсан. Дашийн аав Бизя гэж хүн байсан. Энэ Бизягийнхан бол одоо удамаараа их тийм төр нийгмийн зүтгэлтэн их улс төрч улс их орныхоо төлөө зүтгэж явсан ийм зүтгэлтэн хүмүүс байдаг. За түүний нэг нь одоо миний өвгөц Даш Бизягийн Даш гэж байсан. Энэ Даш гэдэг хүн бол одоо Чавзансүрэнгийн хувьсгалын партизан цэргийн одоо тэр сайн дураараа элсэн нутгийнхаа залуучуудтай сайн дураар элсэн орж Духан Нарс гэдэг Сэлэнгийн сав газар Духан Нарс гэдэг газар бороо өнгөрийн зэрэгтэй байлдаж явж ялалтай болж явсан гэдэг. Тэрнээс тэр ойлж манай өвгөж нь одоо партизан хүн байгаа юм. За тэгээд түүний одоо үе удмууд гэхэл ер нь одоо үргэлжилж төр нийгэм эх орныхоо төлөө зүтгэж явсан хүний нэг нь одоо миний аавгах Дашийн Дамбын байгаа юм. За энэ хүн бол одоо маш их одоо холч ухаантай одоо сурган хүмүүжүүлэгч их төрийн нийгмийн зүтгэлтэнээс гадна сурган хүмүүжүүлэгч хүн байсан. Яагаад сурган хүмүүжүүлэгч хүн байсан бэ гэхээр зэрэг би 1967 онд хөдөөж хүний сургуульд нисэж орж исэн. Тэгэхэд ах маань тэнд санхүү аж ахуй санхүү хэрэглэсэн орлогч захирал байсан. Тэгэхэд л тэр сургуулийг одоо аж ахуйн талаар оюутнуудыг сургаж мэдэх лаборатори том лабораториуд байгуулсан да. Тэгээ түүнээс гадна одоо Монголын мал аж ахуйг хөтлөн авч явах мэргэжилтнүүд бол өндөр хөгжил мэдлэгтэй байх ёстой. Онол практикийн өндөр мэдлэгтэй байх ёстой гэсэн асуудлыг дэвшүүлж ерөн сургуультайгаа шип газар нэгдлийг сонгож авъя гэсэн санал дэвшүүлээд Хинтээ аймгийн өмнө нэгдүгээр сумыг манай сургуулийн шип болгож авч ирсэн. Тэнд оюутан залуучууд маань очиж эрдэмшлэгийн ажлаа хийдэг, үйлдвэрлэлийн дадлага хийдэг байлаа. За түүний одоо нэгэнд би одоо 1970 онд тэрийн бүсийн ботул бичээрийн динамик гэсэн сэдвээр диплом ажлаа тэнд гүйцэтгээд тэргээ хамгаалаад улмаар бичээд ажил эрдэмшлэгийн хүрээлэн гэжсэн. Тэнд эрдэмшлэгийн ажлаа хийж одоо ингэж эрдэмтэн болсон юм. Энэ одоо их сурч мэдэх энэ маань одоо ахтай минь шууд холбоотой. Одоо сайн сурах хэрэгтэй шүү. Ном их унших хэрэгтэй. Эх орондоо одоо их бүтээлч ажил хийж бүтээлчдээс их хэтэн болоорой гэж үргэлж цагтаа байсан юм. Тийм учраас одоо би манай чухал эрдэмшлэгийн хүрээлэндээ судалгаа хийгээд одоо ингэж эрдмийн зэрэг хамгаалж улс орныхоо бүтээн босголтод оролцоод одоо өндөр насны хатагт гараад байж энэ да. Одоо хүртэл одоо тэр хүний хийж бүтээсэн гавья чагнал төр нийгэмдээ яаж зүтгэж явсан гэдгийг нь одоо судлаж шинжилж том ном зохиолууд бичиж байгаад би ангийнхаа одоо нэг шинжлэх ухааны түүхийн шинжлэх ухааны доктор шинжлэх ухааны гавья зүтгэлтэн академич Болдбаатартай одоо маш их баярлагдах шүү гэж одоо энэ үгээр одоо дамжуулж хэлье гэж бодсон юм. Одоо энэ төвшин гэсэн одоо энэ төвшин гооч гэсэн одоо маш их баярлагдав. Мөн одоо отгон маяг хаа одоо намын дарга байсан. Тэр анхны явзаас эзэмшлийн 100 жилийн ногоор эзэмшлийн баггуурал хийж исэн. Энэ хүмүүсийн одоо аж буян энэ улсуудын түүхийн жимээр одоо судалгаа хийсэн үндсэнд бид нар одоо үе удмаа одоо ахыхаа хийж бүтээж байсан зүйл энэ талаар бол маш их одоо мэдлэгийг хуримтлуулж авсан. Энд нэг баярлж явдаг да. За би яг анхаа цэнгүүд
давтаж ирсэн амар сайдын үгийг л би хэлээл дуусгая та. Манай нам төр зүтгэсэн үндэ хатуу